Сэргэлэн хөгжилтэй. Мөнх. Мөнх тунх хайр татам даруухан. Тунх. Мөнх тунх марцан бас игдүүтэй. Басар. Мөнх тунх ухаалаг бас овчин. Засхан. Мөнх тунх. Бид адал явдлын ертөнцөөр ичдийн номоор хамтаа аялан хамтдаа баяснаа. Эсрэг дүүрүүд байна, эерэг дүүрүүд байна. Хамтаа тоглох хөөрхөн хүүхдүүд байна. Атгалчин хармагсын амнаас хэрхэн яаж мудран гарч чадахыг манай хөөрхөн супер хүчтэй хүүхдүүд хайж олно. Бид адал явдлын ертөнцөөр ичдийн номоор хамтаа аялан хамтаа баяснаа. Эсрэг дүүрүүд байна, эерэг дүүрүүд байна. Хамтаа тоглох хөөрхөн хүүхдүүд, хөөрхөн хүүхдүүд, хөөрхөн хүүхдүүд байна. Мөнх тунх! Үлгэрийн аялал эхэллээ дээ. Йой, одоо ёстой гоё явна. Би штэ тий. Одоо зүгээр л аялаад ирнэ. Окей. Эрт үрд цагт болдгүй бор гэдэг өвгөн долоон бор хонтой нисдэг бор морьтой бас нисдэггүй бор морьтойгоон болзоотын бор толгойд овоохой барин амьдран суудаг байжээ. Болзоотын бор толгойдон долоон бор хонон хариулдаг байж гин. Нисдэг бор морион гэрийнхэн баруун талд уйдаг. Нисдэггүй бор морион зүүн талдан аргамждаг байжээ. Болдоггүй бор өвгөн хов бор хоньноос минь хундан цагаан хураг гараасай хормос тэнгэрийн тахих юмсан гэж бодож явдаг байжээ. Тэгж байтал хов бор хоньноос нь хундан цагаан хураг гарсанд хормос тэнгэрийн тахина гэж баярлаад хурганы ууданд хийгээд болзоотын бор толгой дээр орхиод явжээ. Хүй та нар яаж ийнө? Алив явцгаа. Яасан муухай шувуунууд вэ? Явцгаа гэж шүү. Хөөч. Хөөч гэж шүү. Бид хурмстын хааны хэрээнүүд байна. Сайхан мэдээрэй та нар. Хурмстын гинүү? Хөөхөн жоохон хург байна. Яагаад энд орхисон болоо? Харин тийм ээ. Хм? Тэр дор айл байна уу да? Тийм байна. Тийш очие. Сайн байна уу өвөө? Сайн сайн байцгаана уу хүүхдүүдээ. За аль хурж явна да. Бид энүүгээр аялаж аваа юм аа. Сая энэ бор толгой дээр гарч ирсэн чинь нэг хөөхөн хургийг хоёр хар хэрээ ирээд тоншгож ахт нь аварлаа. Оо тийм үү. Яасан ачлалтай хүүхдүүд вэ? Тэгээд таны голуу гэдэл аваад ирлээ. Хурмсны хааны хэрээнүүд байна гэдэл үгэлсээр л явсан. Оо хүүхдүүд минь. Өвгөн ах нь энэ ган гачгийг давуулж өгөөч ээ гэд хурмс тэнгэрэн тахих гэж хундан цагаан хургаа тэнд орхисон юм аа хөө. Тэгээд ирж авах гихт нь та хэд минь хөөгөөд явуулчихж. Одоо ч хурмстын хаан хэлэгнэн дээ. Хурмс тэнгэрээ тахисан зүйлээ яагаад ийм буцааж авав? Алив чононууд очоод нисдэг бор морийг нь идээд ир. Тэгэхэд ган гачгийг давах гэж заавал өргөл барьц барьдаг юм уу? Тийм ээ хүүхдүүд минь. Тэгдэг юм. Би бодохдоо байгаль ихээ хайрлна гэдэг нь байгаль орчноо сайхан болгохыг хэлдэг юм болов уу л гэж бодож байна. Тийм ээ тунхаа. Тийм шүү. Байцаарай. Нааша маш хурдан хоёр амтан давхиж явна уу да? Алив харъя хүүхэ. Тийм байна. Хоёр чон ирж явна. Яадаг вүлээ? Та нар минь айлтгүй. Хотондоо үнэнч хотож банхар би болохоор хоёр чонтой гарч уучраа олсон дээр илгүү дээ. Энд хүчээр үзвэл бид дийлэхгүй. Тийм болохоор ухаанаа уралдуулсан нь дээр. Би нэг санаа оллоо. Ухаанаар үзсэн болох л өс дээ. Зүгээр юм уу да засахнаа. Аюултай биш үү? Санаа зовлтгүй дээ. Чоннууд их хиймэрт сүрлэг амьтад юм болохоор магтаж өнгөрөөж байгаад л өөрийнхөө тоглоомонд оруулна да. Ур ухаанаараа уралдаад аз түшгэ үцчгээд ирье. Аа, чоннууд минь тогтож хайрлаа. Аяа. Чи идүүлмээр санагдаад гараад ирв үү? Сүрлэг сайхан чоннууд минь тогтож хайрл. Зогдор югаан буулгаад цасхан миний хэлхийг сонсож хайрл. Яасан сайхан хөндлөл үзүүлж яах юм. За илүү сонсъё. Заавал хүчийг үзэж хүнийг зүдрүүлэхээр азаа үзэж шагаа шидвэл ямар вэ? Шагаа шидэхээ. Ямар хэрэг байна? Зүгээр л идчихэ. Хүй хинэн төрүүлж дөрөн бэрх болохоо үзье. Тэглээгээд яах юм? Төрүүлж буулгасан нь илүү тэнгэртэй, илүү хиймэртэй байна гэсэн үг биш үү? За бас тийм байна шүү. Чи бид хоёр шиг тэнгэрлэг амьтанд тэрхэн зүйл юу байх вэ? Үзээд лалдээ. За бүгдээрээ шагааг юу юу гэж нэрлэдгийг харцгаая. Тимээ, ямаа, морь, хонь. Энэ дөрвийг зэрэг болгоос дөрвөн бэрх болно. За лав. Чи. Аа. Ойрхон байлаа шүү. Тэглээ. Одоо миний ээлж. Хөп. Yes. За. Энэ наадам чинийх болов. А гэхдээ баярлах болоогүй. Хормостын хаан маань хоёр там луугаан илгээж энэ бор толгойг нэрхэхээр юу болохыг чинь харна. Засгаа чи тэднийг дийлнэ гэдгээ яаж мэдвэ? Шагаа шитгэд эвдүү ордог болохоос мунаг хүч хэрэггүй шүү дээ. Тэгэхээр шагаа шитгэн зөв юм гэж би ботлоо. Ястой мундаг юм аа. Баярлалаа муур минь. Гэхдээ одоо яадаг вүлээ? Нүсэр хүчит луунууд ирэхээр чинь яаж хамгаалах вэ? Өвөө минь айх хэрэггүй дээ. Болзоотын бор толгоогоо зүлэг ногоон толгой болгочихвол луу байтугай хурмстын хаанч хүртэл баярлах байлгүй. Тийм шүү. Байгаль ихээ хайрлан гэдэг нь өргөл барьц барих биш, харин мод зүлэг тарих нь илүү сайхан ажил биш гэж юу? Нэрээ. Бодоод байхад тэр нь зөв ч юм уу? Тэгвэл энэ бор толгой дээр ногоон модоо барьцгаая бүгдээрээ. Ногоон дэлхий ертөнд найртай сайхан хайрлацгаая. Дэлхий сайхан бөмбөрцгөө дэмжин модоо тарьцгаая. Гүн бүхний чармайлдаар хүсэл бүхнийг биелүүлцгээе. Эрүүл саруул ирээдүйг эвтэй бүгдээр бүтээцгээе. Скоч скоч. Юу вэ? Бит орж ирэхгүй юм уу? Миний хүүхдүүд их тус боллоо. Хэрвээ энэ сайхан ногоон толгойг минь луу ирж нэргэн гэвэл өвгөн ах нь нисдэг бор мороо унаж хамгаалан тэмцэнэ гэдгээ амлаж байна. Ийм сайхан ногоон толгойг арайч нэргэхгүй ахаа өвөө. Өвгөн ах нь ч гэсэн тийм байгаасай гэж их хүсэж байна да. Болзоотын толгой дээрх бор овоохойг нь нэргээд ир. Ойлголоо. Тийм байна. Ай боровгон чи буянтай үлийг үйлдэж энэ хийсэн бүхэнд чинь зохих шагналыг би олгоно. Өвгөн би энэ бүхнийг ганцаар сэрүүлж хийгээгүй лээ. Өргөл барьцаар байглаас хишиг хүртэх бус өөрсдийн хүчээр байглаа дэмжих нь эрхэм зүйл гэдгийг энэ багчуудаасаа л ухаарсан да. Мундаг хөөрхөн хүүхдүүд байна. Хийсэн зүйлийг чинь би мартахгүй. Байгаль их та хоёрт талархан мэхийн ёслож байна. За өвөө, бид ингэж буцъя дөө. Мундаг хөөрхөн хүүхдүүдтэй өвгөн ах нь бэлэг бэлгэлнэ. Амийг нь аварсан хундан цагаан хургийг та хэдтэй бэлэг болгон өгье. Алсын зам нь саадгүй эгэ. Баярлалаа өвөө. За миний дүүнер адал явдлаар дүүрэн аялаад ирв үү? Йой! Ёстой амар гоё ялаа. Йой! Хөөй, юм хөөрхөн урга тэрвэрцэн явна. Болтгүй бор өвөө маань биднийг өөрт нь тусалсан гэд хундан цагаан хургаа бэлгэлсэн байхгүй юу? Мундаг хөөхтөд шүү. Ёстой гоё адал явдалтай байлаа арваахаа. Баярлаа. Баярлаа. Маргааш ах нь дахиад гоё үлгэр сонгоод байжээ заа юу? Пөөх, дахиад үлгэр байгаа хэрэгүү. Тэгэлгүй яах вэ? Зөндөө их адал явдал та хоёрыг хүлээж байна да. Вау, ямар гоё юм бэ? Ямар гоё юм бэ? Ёстой гоё юм аа. Тэгвэл дараагийн адал явдал хүртэл тэсэн ядан хүлээж байна би. Хамтаа тоглох хөөрхөн хүүхдүүд байна. Атгаалжин хармагсын амнаас хэрхэн яаж муудхан гарч чадахыг манай хөөрхөн супер хүчтэй хүүхдүүд хайж олно. Манай дөрөв ирээгүйсэн бол үлгэр дээр ийм юм болох байсан ба шүү дээ. Кул өвөөгөөс дээ. Гэртүн? Гэртүн. Дэмжин ажиллагч байгууллагууд Sky Garden, Kids First, Residence. Мөнхийн тун, инхийн төлөө мөнхийн тун. Ice Mark, аз жаргалын амт Ice Mark. Зөв Монгол брэнд. Зөвөр дархлаагаа дэмжээ.